Ээж рүү нэ. Яг тэр. Энэ миний цүнх шүү дээ. Ээж рүү нэ. Яг тэр. За. Тоглож. Яа. Зайлшгүй юу хүлээ гэж. Юу? Инста цэг мн ашиглаж байсан уу? Үгүй. Ашиглаж байгаагүй. За би ч одоо 5К гэж. За. Инста цэг мн болохоор гэдэг үхгүй одоо автоматар дагагч гэдэг үхгүй юу? За. За чи энэ мөнгөөр Instagram дээр автоматар дагагч нэмүүлээ гэж. За тий. За тийхүү. За энийг барьж. За уцаа гаргаж. Инста цэг мн гэж ороод заяа. Чи чи user name хийчихнэ. Аа за. Instagram та за. Аа за. Энэ зөв үү? Зөв. За. За одоо би чамд 5000 гаруй нэмээд. За 5 175 дагагч 5200. Аа за. За. За төлбөр болохоор хаан пок болон куб дээр төлж болно. За. Аа. Оо за их нэмэгдэж байгаа шүү. Тийм шүү. За нэмэгдсэн үү? Нэмэгдэж. Нэмэгдсэн үү? За notification шалгах за. Аа тийм. За. За ямар вэ? За гоё. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.